2-1 номер. Даат хэсгийн 2-р номер. Хажуу буюу шүтлэг хавирган дээр байдаг булчин 3-р номер гэж нэрлэе. За тэгээд хэдүүлээ тасглаа ихтэй энэхүү номерөөр тасгал хийх болно. Хевлийн дээд хэсэг гараа гуин дээрээ байрлуулад толгоогоо урагшин түлхэхтэй амьсгаагаа маш сайн гаргаад тэр чигээрээ хойш нь барьж буух. Энэ нь хевлийн урд хэсэг мөн хүзүүний доотх давхар эрүүний хэсэг рүү их сайн ордог. Дараагийн тасгал хөлөө доороос нь татна гэсэн үг. За ингэж татхтай хүзүүгөө заавал дээш нь өргөөр хүчрэн нурууны доод одоо үйнөөс нэгээс L5-р үй шалан дээр гүйцэтгэдэг учраас нуруугийн хайвал багтаа хөлөө ууршин сунгаж буулгахдаа амьсгаагаа гаргаарай. Хевлийн дээд хэсэг доод хэсэг хоёрыг зэрэг хийж байгаа. Номер 1, номер 2-ыг. За мөн адил хөлөө гараа зэрэг татхтай амьсгаа ашигч байгааг анзаараарай. Гих байдалтай. Тэр нь хэсэг чинь илүү их нэвтэршүүлэх болно. Номер 3. Хоёр тал руугаа дараа гуйндаас гүй шилбэндээ үргэж явна. Уршаа заавал амьсгаагаа муу адил шахна. Хойшоогоо гүйцэтгэх бодоорой. Ингээд л бол хоёр талын шүдлэг хэсэг рүү хавирны дээрээд булчин хэсэг рүү орох болно. Амжилт хүсье. Хевли 1-2-3-р хэсэг рүү орох тасгал мөн адил нурууны хэсэг рүү ордог. Дээш нь түлхэхтэй амьсгаагаа гаргаж хийдэг, доош нь алхуурхан зуурж буулгах нь үр дүн маш сайн. Нурууны суулт гэмтэл бэртэлдэг хүмүүст, олон цаг суудаг хүмүүст энэ тасгал нуруун дээр маш сайн туслах болно. За өөрийнхөө жинг дийлгүй байгаа, магадгүй дөнгөж эхэлж байгаа хүмүүс гараа газар ингээд байрлуулж болох юм. Амьсгаагаа гаргахаа мартав. За пирамидаас доош нь хевлийг шахах тасгал. Энэ тасгалт маш сайн тасгал байдаг. Уршаа, ташаагаа буулгахдаа нуруугаа жоохон бүгдээс хэлбэртэй амьсгаа бүгдийг шахаж гаргах юм. Энэ маань планк борсноос илүү үр дүн сайтай байдаг. Үнэхээр сайн тасгал. Энэ тасгал бол би маш дуртай. Ташааны займчих тасгал хевлийн хэсэг рүү ордог. 1-2-3 номер гурван руу ордог. За өгцөг хэсгэн дээр бас жоохон мэдрэмж авдаг. Мөн мөр хэсгээр холддог учраас одоо шүдлэг ерөн хевлийн бүх хэсэг рүү ордог гэсэн. Амьсгаагаа доош нь буулгахдаа сайн гаргаж өгөөрэй. Энэ бол маш сонирхолтой тасгал юм. За тэгээд сүүлийн тасгал дугуй чих буюу хөлөө чих. Хөлөө ууршин чих болгонд амьсгаагаа баг багаар шахаад гаргадаг. Мөн адил хевлийн доод хэсэг давхар эрүүний хэсэг хевлийн дээд хэсэг рүү баг зэрэг ордог тасгал. Мөн ташааны булчин руу илүү хөвчдөг учраас сонирхолтой. Ямар ч тасгал хийсний дараа сунгал заавал хийж заншаарай. Энэ маань булчингийн хөвчөлт буюу хэлбэрт сайнэр нөлөөлөх юм. За хойшин шахахтаа хүзүүний артлын хэсгийг болгоомжтой шахаарай. Магадгүй хүзүүн дээр шахалттай суулттай байх юм бол гэмтэл аюултай байдаг. За энэ мэдчилэн цаа бүхэндээ би одоо дараа дараагийн тасгалыг хүргэсээр болно. Талагдвал та бүхэн тарааж байгаараа жинд бус техникт анхаарай. Сайхан бие бэлтгийг хамтдаа бүтээцгээе. Бүгдэд нь ажилт хэсэг.